энэ өнгөрсөн жил энэ жилийн хувьд бол Монгол улсын амьдрал бас нэлээд томоохон үйл явдлууд болж байна л да. Үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийг хийсэн. За өчигдөр сая одоо 2-3 хоног өмнө бид нэр хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулиа баталж гаргасан. За өнөөдөр одоо энэ эцсийн хэлцүүлэг алсын хараа 2050 гэдэг бодлогын бич баримт батлагч байна. Батлагд нь л да одоо ингэж. Тэгэхээр эдгээр үйл явдлууд бол бүгдээр хоорондоо холбоотой. Бивнээс дэмжлэг авч бивн дээрээ толуурлж одоо ингэж хөгжнө гэж ингэж ойлгож байгаа юм аа. За энэ Монгол улсын нэг гарцаагүй зүйл бол Монгол улсын энэ хөгжлийн потенциал бол асар хөндөр юм аа. За энийг бол хаанч хүлээж авч Монголчууд бид өөрснөө хүлээж авшир дэлхийд одоо хүлээж авширч байгаа. Харамсалтай нь өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол бид бодлогын үйл ажиллагааны маш их одоо алдаа гаргасан. Энэ алдаа маань өнөөдөр одоо Монгол улсын хөгжлийн зардлыг одоо улам нэмэгдүүлээд байна. За энд одоо их одоо хохирлттай харамсалтай үйл явдал болоод байгаа юм л та. Бид энэ алсын хараа байна урталтан тогтвортой хөгжил 2030 гэж бодлогын бич баримт байгаа. Энэ бич бодлогын бич баримт бол нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан загвараар хэрэгжсэн сайн бодлогын бич баримт. Дотор нь тоог наасааш нь болох юмнууд байгаа баг. Тэгэхээр энэ тогтвортой хөгжил 2030 за тэгээд энэ алсын хараа 2050-ийг одоо хөгжүүлэхэд цаашдаа барьж ажиллахад бол Монгол улсын хөгжлийн загвараа одоо их авч үзэх шаардлагатай юм аа. Би энийг бол маш их олон удаа ярьж байгаа. Одоо өнөөдөр 30 жил ингээ хөгжсөн бидний явж ирсний загвар маань болохгүй шүү дээ. Гадаад өөр 31 тэрбум доллар болсон байна. Өршөлтөх шатвар, амжилтлын индекс одоо тэр дэлхийн байгууллагуудаас гаргадаг одоо гаруу үзүүлэлт бол дандаа сүйэл мушигч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ том зорилтыг хэрэгжүүлэхдээ загвар авч үзэх хэрэгтэй юм аа гэж хөгжлийнхаа загвар. Энэ загвар одоо ямар байх хэвтэй юм бэ? Бид бол юу гэхээр зах зээлийн нэрлэлтний нийлүүлэлт бүгдийг зохицуулдаг юм аа. Үл үзэгдэхш гар бүгдийг зохицуулдаг юм аа гэдэг ингээ хайцсан байхгүй юу? Тэгэхээр энд бол юу гэхээр тодорхой шилжилтийн эдийн засгийн Монгол шиг улсын хувьд бол цаашдаа бид яаж хөгжих ёстой гэхээр төрийн өмч байх ёстой. Ялангуяа стратегийн ордуудаар цуурилсан төрийн өмчтэй, хувийн өмчтэй, хувийн одоо хвчлээ маш их сайн дэмжсэн ийм төрийн бодлого байх ёстой. Гэтэл бол хувийн өмчийг дэмжиж яах гэдэг нэр нь бол стратегийн том том орд газрууд томоохон баялагуудаа одоо хувьд өгцөн. Маш их олон жил ингээд дараад хэвтцсэн байна шүү дээ. Энэ бол хөгжлийн ийм загвараар бол цаашдаа ямар ч одоо бид нар хөгжлийн амжилтанд бол хүрэхгүй. Энэ одоо алсын хараач цаашдаа хөгжихгүй. Ийм учраас энийг одоо авч үзэх шаардлагатай юм а гэсэн ийм зүйлийг одоо хэлэх гэж байна. Хоёр дахь асуудал одоо энэ санхүүгийн зах зээлийн одоо байдал. Монгол улсад бол энэ банкндар одоо үндсэндээ Монгол улсын эдийн засгийн 94.5% орчим үе тогтчихжээ шүү дээ. Нөгөө бус санхүүгийн зах зээлийн банкны бус салбар хөрөнгийн зах нь хөгждөг. 30 жил боллоо шүү дээ. Хөрөнгийн бирж гэдэг нэг байгуулга байдаг. Ажилтай ажил энэ алдааг засах хэрэгтэй. Өөрөөр хэл банкндар суурилсан энэ эдийн засгаа банкны ус салбар энэ хөрөнгийн зах руугаа шилжүүлэх энэ чиглэлд одоо анхаарах ёстой. Гурав дахь асуудал энэ банкны шинжилгээ асуудал. Энийг одоо бид нэр хууль өргөн барий гэдэг одоо их хурлын арга таврыг мэдж байгаа шүү дээ. Дантаа одоо өчгөр одоо би бас ярьсан. Энэ шинжилгээний асуудал бол хийгдэхгүй байна. Системийн одоо дөрвөн банкны 4-5 хүний өмч байгаад Монгол улс цаашдаа хөгжихгүй. Энэ асуудлыг одоо ингээд цааш авч үзэхдээ шинжлэх ухааны технологийн олдлыг одоо хөгжүүлэх юм шаардлагатай байна. Монголд нутгшуулах асуудлууд байгаа. Гадаад харилцааг олон толгууртаа болох асуудал байна. Чөлөөт эдийн засгийн одоо замаар явж байгаа бол тэр замаараа л явах хэрэгтэй. Явахгүй байгаа учраас сар харж ягсаалтын асуудлууд гарч ирээд байгаа шүү дээ. Ийм олон асуудлуудыг олон талаас нь авч үзэж бодож энэ бодлогын биш А Батмур гүшүү үг хэллээ. За одоо Жамингийн Батмур гүшүү нэмэлт 1 минут. Тэр учраас энэ бодлогынхаа биш баримтыг бол батлаад энэ дээр тухайн өөрчлөлтүүдийг ороод одоо ер нь үндсэндээ 30 жилийн дараахыг бол харах асуудал бол төвхтэй л дээ. Дэлхий яаж өөрчлөгч вэ? Шинэ эдийн засгийн асуудлууд байж дэлхий өөрчлөгдөж байгаа. Энэ өөрчлөлтийг бол одоо тухайн үед энэ алсын хараа дараа оруулаад чигтгээд ингээ явах юм шаардлагууд бол зайлшгүй үүссэн байна. Эдийн засгийн бүтцээ одоо маш сайн авч үзэх шаардлагатай. Энэ чөлөөт зах зээлийн эдийн засгийн тэр одоо яг тэр номоор нь онлоор нь одоо ингээ цаашаа явах хэрэгтэй байна. Тэгээ ямар замаар одоо Монгол улс цаашдаа хөгжих гээд байгаа нь бол тодорхойгүй байгаа шүү дээ. Тийм учраас гадны энэ байгууллагууд Монгол эдчүүдийг одоо энэ янз бүрийн үзүүлэлтүүдийн одоо багаар гаргаж ирж байна.
одоо бидний хөгжлийн байдлыг бол тийм одоо үнэлт бол муу байна шүү дээ. Сард харж ахсаалтын асуудлууд бол энтэй холбогдож гарч ирж байгаа. Ийм учраас хөгжлийн загварын асуудал, хөгжлийн одоо концепцийг тодорхой болгоё гэж. За, оюун эрдэнэ сайд асуултанд хариулна. За, нэгдсэн хэлцүүлэг явж байгаа учраас бас тайлбарлаж протоколд үлдэх гэдэг утгаараа хариулах нь зүйтэй аа гэж бодож байна. За, ямар улс урагшлан хөгдсөн бэ? Ямар улсууд уруудан дөрөцсөн бэ гэдэг энэ асуудлыг судалж үтсэн ийм одоо олон бүтээлүүд байдаг. За, үүн дээр манай эрдэмтэн судлаачд бас ажилласан хоёр үндсэн шалтгаан байдаг. Нэгдүгээрт нь жам ёсны институцийг хувь хүн эвдлүүл. Жишээлбэл хуулийн засаглаг ч юм уу хувь хүн удирддаг болоод ирвэл улс орон уруудан дөрөцдөг юм байна. Хоёрдугаарт аль нэг улсыг сохраар хуулбарлан дуурайвал тухайн улс уруудан дөрөцдөг. Тийм учраас энэ баримтчиг Асын хараа 2050 бол дэлхийн одоо онол дээр байдаг тэр хөгжлийн торлог гэж яриад байгаа. Өнгөрсөн одоо ирээдүг нэгт сүлбсэн Монгол улсын давтагчгүй мөн чанар, нүүдэлчдийн сэтгэлгээ, за мөн одоо жишээлбэл ирээдүйн төсөөлөл буюу тэр цогт эрдэнэ одоо ижилсэл ба ондоошл гэж яриад байдаг. Нэг үгэрлэл энэхүү хөгжлийн одоо концепц нь бол Монголын эдэнд гүрний түүх, нүүдэлчин соёл иргэншил, үндэсний давтагчгүй ижилсэл ба ондоошл суурилж дэлхийн нийтийн хөгжлийн дэвшилтэд шиг хандлага, олон улсын үзэл баримталтай амжилттай хослуулсан Монгол хөгжлийн завгар гэж бид нар тодорхойлж байна. За, үүн дээр манай эдийн засгчид хамтдаа ярьж Монгол улсад тохирсон ийм эдийн засгийн аргачлалыг дэлхийн одоо томоохон онлуудтай нийцүүлж туршсан. Тийм учраас энэ бол илүү тийм хэрэгжихүүц байх боломжтой гэж үзэж байгаа. Хоёрдугаарт энэ бол шин зүйл биш. Энэ бол Монгол улсын их хурал засгийн газраар батлагдсан гарсан өмнөх 564 салангат бодлогын баримтчгийн нэгтгэл юм аа. Тийм учраас энэ бас илүү их тийм боломжтой одоо хэрэгжих магадлалтай юм аа гэдэг. Нөгөө талаараа энэ бодлогын баримтчиг анх удаа одоо хэвтээ цаас хэлбрээр буюу зүгээр ингээд одоо жишээлбэл амьдралын чанарыг дээшлүүлнэ, ядуурлыг бууруулна гэдэг үг хэсгээр биш. Хин юг хизээ яаж ямар техник эдийн засгийн үндэслэлтэй, ямар хугацаанд, ямар бүтцэхэн байгуулалтад хэрэгжүүлэх юм бэ гэдэг асуудлыг оруулснараа их онцлог. За, мөн хөгжлийн бодлого төлөвлөлтийн хувьдаа цогц болж байгаа. Одоо хөгжлийн бодлого төлөвлөлт хэрвээ докторгүй явал үндсэн хуулийн цэцтээр маргаа үүсэх хэмжээний иргэцэн орчинтой болсон. Энийг бие даасан шатар сайдтай институт хариуцдаг бол. Хууль зүйн сангийн сайдтай яг адилхан хэмжээний институт засгийн газрын бүх бодлого шийдвэр дээр урт хугацааны бодлогонд хэрхэн нийцсэн бэ гэдэг асуудлыг хянж дүгндэг аудит байдлаар ажиллах боломжтой болж байгаа юм. Энэ зүйлийг бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хөгжлийн бодлого тогтвортой байна. Монгол улс урт хугацаанд бодлого тодорхойлно гэдэг ийм концепц зарсан. Тийм учраас Батөмөр гишүүний яригадаад байгаа олон асуудлууд гарч цаашдын чиг хандлага илүү тодорхой болсон гэдэгт л ажлын хэсэг бас одоо энэ дээр үл итгэл дүүрэн байгаа. За, мөн энэ дээр бид нар улс төржөөгөө улс төрийн намуудтай, за мөн иргэний нийгмийн байгууллагуудтай, төрийн болон төрийн бас байгууллагуудтай хамтарч ажилласан. Ардчилсан хувьсгалын 30 жил бол бид бүгдийн хамтын бүтээлээ. Онооч тэр алдаанч тэр. А, ирээдүйн төсөөл бас бидний хамтын бүтээл байх хэвээр. Тийм учраас бид нар 30 жилээ дүгнэж 30 жилээ төсөөлнө гэдэг бол бас түүхэн үйл явц юм аа. Тийм учраас ардчилсан хувьсгалын бид нар алдаагаа одоо илүү сайжруулж, алдаагаа илүү засч, илүү оноо дээрээ тулгуурлаж шинэ 30 жилийг өмнө нь гарсан алдаагаа давтахгүйгээр хүн амын одоо хангалуун дундаж давхар зөнхөлсөн тань яриад байгаа төр стратегийн босад зүйлүүд дээрээ бас тодорхой хэмжээнд зохицуулт хийдэг ийм одоо Норвеги гэсэн. За, одоо мөнх төшүүний асуулт асуусны дараа санал хураалт явуулна. Гишүүд санал хураалт бэлтгээрэй. Дөрвөн санал хураалт байгаа. За,